Сайн байна уу? Сайн. Шатгүй. За, тэгээд өнөөдрийн бидний эхний дугаарт оролцож байгаа танд маш их баярлалаа. За, та ч гэсэн баярлалаа. Таны хамгийн дуртай ad-lib юу вэ? Чүү. Өөр. Хүппа. Мм. Та хүүхэд байхдаа ямар дуунд хамгийн их дуртай байсан бэ? Гэхдээ хайрын дуунд л дургүй байснаа мэдэж байна. Аха. Хайрын дуунд дургүй байсан, тэгээд дуртай дуу гэвэл хүүхдийн дуунд бас дургүй байсан. Хамгийн дургүй дуу чинь юу вэ? Миний хамгийн дургүй дуу бол аягүй дуу. Аялвал. Харин аягүй. А, тийм. Тий. А, айдсынхаа талаар яриач. Та юунаас айдаг вэ? Жоохон байхдаа харанхуй бидтэй. Яа, аймар. Яа. Жоохон байхдаа харанхуйгаас айдаг байсан. Тэгээд одоо болохоор хүмүүсээс айдаг. Муухай дээрэнгүү хүмүүсээс айдаг. Амьдаар үзэхийг хүсдэг артист байгаа юу? Байгаа. Sheck Wes-ийг амьдаар. Тэгээд бас хамт featuring хийхийг хүсдэг. Sheck Wes-тэй. Ямар дуу нь толгойнд орж ирж байна? Аялвал. Live Sheck Wes, bitch, I'm dying, Sheck Wes юу лээ бистэ. Тий. Live Sheck Wes, bitch, I'm dying, Sheck Wes. Тийм дуу байдаг шүү дээ. Аха. Collab хийхийг хүсдэг дэлхийн хэмжээний ямар артист байгаа? Sheck Wes. Өөр. Баг. Монгол нь өөрсдөө надтай санал тавина байхаа. Сурахыг хүсдэг ч сурдаггүй юм байгаа юу? Хөгжим тоглож сурдаггүй шүү дээ. Сурахыг аймар хүсдэг. Тэгээд сурдаггүй. Одоо толгойнд чинь ямар нэгэн дуу орж ирж байна уу? Дүрүрүрүн. Нэг U U F юу лээ? X Files тэрний Yeah. Sensual seduction. Yeah. Сая карантины үеэр үс чинь байхгүй хэцүү байсан үү? Гүү. Би өөрөө үсээ усчдаг болохоор тийм хамаагүй. Өөрөө үсээ усчдаг. Та сая улсаас 300 авсан уу? 290 авсан уу? 300 авсан. 300 авсан тэ. Үгүй, танд өөрт чинь хамгийн их таалагддаг өөрийн чинь дуу юу вэ? Байхгүй. Нэр юм уу? Зүгээр яг хийснүүдээс арай гайгүй гэж боддог нь уу? Мэдэхүү чи гэдэг дуу. Тийм, тэр аймар hype тай гоё л гэдэг шин. Нөгөө юу лээ үг нь мэдэхүү чи билгүү чи. Тийм, нэг тиймэрхүү үгтэй. За. Таны үзэх дуртай шоу юу вэ? Би өөрөө шоу цэнгэ. Кофе үү заяа? Кофе. Танд цаг хугацаагаар аялах боломж олдвол 7 хоног хэдэн хоног руу явах вэ? Би одоо цаг хугацаанд хайртай зүгээр явахгүй. Яах. Та шивээстэй юу? Шивээстэй. Хаана? Гиз, цээж, ийгэм. Танд 90-ад оны хипхоп гэхэд ямар дуу орж ирж байна толгойнд чинь? Bonita Applebum, she gotta put me on. Йоо, энэ autotune тэй хог шааж нөөгш. Тэгэл autotune хэрэглэдэггүй байсан байхгүй 90 оны хипхопод. Намайг хайрлаж байгаа дуучлаарай. Таны хамгийн дургүй асуулт юу вэ? Танаас асуудаг. Залхагдсан ч юм уу те? Ойрд юу хийж ин да? Өөр сонин сайхан. Тэр аим тэнэг өгдөг. Гэхдээ зүгээр ээ. Ойрд юу хийж ин да? Дугуй л тэгэл тэр хэлэх юм олдохгүй байгаас чи өөрөө хариултаа ойрд юу хийж ин да? Өө, ажил ингээл зураг авалт хийгээл. Танд цацаагүй дуу олон байгаа. Байгаа. Нэлээд дуу. Ер нь байгаа. Дууныхаа нэрийг яаж өгдөг вэ? Нөө нэг одоо нэг энэ гоё line эсвэл hook мүкээр нь л нэрлэчихдэг. Нэг тиймэрхүү. Эсвэл нэг зүгээр л дуутайгаа ямар ч авцалтаагүй нэг тийм нэрнүүд байдаг ш. Зүгээр л одоо аяга ч юм уу. Тэгэл нэрлэчихвэл бараг тэг хэрэг. Махан мотор альбомын өөр дуунуудыг клипжүүлэх үү? Клипжүүлнэ. Клип хамтарч хийх хүн байвал надтай холбогдоорой. За. Энэ дугаарт оролцсон танд баярлалаа. За. Тэгээд та нэг аядууны цэнхэр хадаг бариач. Potion, potion, my favorite potion. Хор, хор, миний дуртай хор. Хор, хор, дуулан чиний цустай ор. Yeah. Can nobody tell a shit. Skrrr. Ягонда. Ягонда. Энэ гол хэсэг нь шүү. За, баярлалаа энэ дугаарт оролцсонд. Баяртай. Баяртай.